Панингийн тухай. А панингийн хувьд бол энгийн болон панингийн порт, за панингийн маань мөн тарилга хэлбэрээр бол байдаг. Үндсэн найрлага нь бол калийн аспарагинат болон магний аспарагинатын найрлагатай. А панингийн үйлдэлийн хувьд бол за магний болон калийон олон тооны ферментийн үйл ажиллагааны чухал үр гүйцэтгэх бөгөөд эсийн дотоод бүтц болон макромолекулын хоорондын холбоос үүсэлтэнд түүнчлэн булчингийн агшилтын молекулын механизмд оролцдог чухал макроэлементүүд байгаа. Бэлдэмлийн найрлаганд орсон аспарагинатын хувьд калий болон магнийон сөөвөлхөөс гадна эсэд нэвтэрч орохыг нөхцөлдүүлэх буюу нэгсэндээ бол гүүрэн болж өгдөг. Эсийн доторх болон гаднах калий, кальц, магний, натрийоны харьцаа зүрхний булчингийн агших чадварт нөлөөлдөг. Панингийн хувьд бол зүрхний булчингийн бодисын солилцоог сайжруулж өгдөг. Бие организмд калий болон магний дутагдсанаас артерийн даралт ихсэх, зүрхний дитим судасны хатуурал, аритм буюу хэм алдалт болон зүрхний булчингийн бодисын солилцооны эмгэг үүсгэл эрсдэл үүсдэг. Тэгэхээр магний болон калий манд маш чухал макроэлементүүд байгаа. За эдгээр маань хүний биед тодорхой хугацаагаар бол дутагдаж ихснээр бол саяны дөрцсөн эмгүүд бол үүсэх эрсдэл маань нэгсэнд бол нэмэгдэж өгдөг гэсэн үг. А панингийн хэрэглэх заалтын хувьд бол бие махбодод калий болон магний нэмэлт их усрыг хангах зорилгоор мөн одоо бэлдэмлийг зүрхний архаг эмгийн үед зүрхний шигдээсийн дараах үеийн зүрхний дутагдал аритм буюу хэм алдалт ялангуяа ховдлын хэм алдалтын үед бүрдэл эмчилгээний нэг хэсэг буюу бусад эмүүдтэй хавсарсан байдлаар бол эмчилгээнд хэрэглэдэг. Цуснд калий багаснаас үүссэн мөн зүрхний гликозидын хордлогоос шалтгаалсан аритмийн үед хэрэглэдэг. Калийн дутагдлаас үүссэн титэм судасны дутагдлын үед мөн хэрэглэдэг. Дээрээс нь панингийг шээс өөх юм хэрэглэж байгаа үед мөн хэрэглэдэг. За учир нь гэвэл калий магнийг шээс өөх юм хэрэглэж байгаа үед бол шээсэр маш ихээр алддаг. Тиймээс калий магнийг нөхөх зорилгоор бол шээс өөх юм дангаар нь хэрэглэж байгаа өвчтөн болон шээс өөх юмийн найрлагатай артерийн даралт буулгах эмүүд хэрэглэж байгаа үед бол нэмэлтээр панингийг эмчилгээнд хэрэглэнэ. Панингийг биеийн хүчний ачаал ихтэй хүмүүс болон калий магнийг бол богино хугацаанд нөхөх зорилгоор эсвэл эрдэсийн шинжилгээгээр калий магний дутагдсан хүмүүст нэмэлт эмчилгээ маягаар тодорхой хугацаанд бол хэрэглэдэг. Хэрэглэх аргын хувьд бол панингийг нэг шахамлаар өдөрт 3 удаа хоол цайны дараа ууж хэрэглэдэг. За ходоодны шүүсний хүчлэлэг чанар маань панингийн бэлдэмлийн идэвхийг бол бууруулдаг учраас хоол цайны дараа бол заавал хэрэглэдэг. Хоногийн дээд тун маань 3 шахмал буюу 3 таблет гэсэн үг. Панингийн тунгийн хувьд энгийн панингийн маань 140 мг магний, 158 мг калий байдаг бол панингийн портиг хувьд бол 318 мг калий, 280 мг магний байдаг. Магний калий гэж яриад байгаа. За магний калий маань макроэлемент буюу эрдэс бодис бөгөөд за магнийн хоногт авах тун бол эрэгтэйчүүдэд 350 мг, эмэгтэйчүүд 280 мг хоол хүнстэйгээ хамт авахыг бол зөвлөдөг. Жирэмсэн болон хүл ихчүүдэд магний хэрэгцээ бол ихсдэг. Тийм учраас бол жирэмсэн ихчүүд магнийг бол нэмэлтээр дангаар нь ихэр хэрэглэх шаардлага гардаг. За учир нь гэвэл энгийн үеийнхээс бол даруй 2 дахин нэмэгддэг. За магнийг аль болох хоол хүнсээр авахыг бол эрмэлзэх хэрэгтэй. Магнигаар баялаг хоол хүнсийн хувьд бол овёс, төрөл бүрийн самрууд, шинхэн жимс, навчит нарын ногоо болон за загасны маханд бол магний ихээр агуулагддаг. Калийгийн хувьд бол насанд хүрэхэд маань өдөрт 3-4 грамм буюу 3000-4000 мг калий авахыг бол зөвлөдгөө. Калийгаар баялаг хүнс бол төрөл бүрийн хүнсийн ногоо болон төмс байцаанд бол калий нилээ ихээр бол агуулагддаг. Сонирхуулахад бол ерөнхий калий нөөц маань эрэгтэйг утгад амэгтэйчүүдэд бага байдаг бөгөөд нас их тусан бол багасдаг. Өдөр тутмын хүнсийн ногоо болон идэж ууж байгаа юмнес бол калий магний хүний бие организм бол тодорхой хэмжээгээр нөхөж авдаг. Харин үүн дээр бол нэмэлтээр бол саяны дурдсан тунгаар хамт хэрэглэхийг бол зөв
зөвшөөрдөг. Нэг гэсэндөө тодорхой тунгаар хэрэглэхэд бол ямар нэгэн аюулгүй гэж үзнэ. Аливаа эмийг дур мэдэн хэрглэж болохгүйг та анхаараарай. Дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай.